За баярлалаа. За Лунда дарга битээр Лунда Жансан гишүүн битээр бол үндсэн хуулийн цэцтээр бүтэн өдржин хөндсөн их хурлын гаргасан шийдвэрээ одоо танилцуулж хууль зөрчөө гэдэг асуудлаар тайлбаруудаа бол нэлээд сайн хэлсэн. Одоо цэцийн дүгнэлтийг хүлээж авах ахгүй тухай асуудал ярих гэж байгаа учраас би гишүүдэд орж ирээрээ гэж хэлэх байна. Их хурл хууль баталсан. За тэгээд тэрийн цэц одоо хууль зөрчлөө гэдэг шийдвэр гаргаад энийг хүлээж авахгүй шүү гэж байгаа шүү. Ялангуяа энэ 65 гишүүнтэй Монгол Ардын намынхан бид нар оролцоогүй цэцийн шийдвэрийг эсэргүүч чанаа гэж бол одоо л энэ харагдан шүү. Ихэнх гишүүд гараад явцсан байгаа учраас би энийг сануулж байна эндээ оролцоорой гэж. Тэгэхээр энэ Монгол улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 9 дэх заалт байгаа. Монгол улсын иргэн нь шууд буюу төлөөллийн байгууллагаараа уламжлан төрийг одоо хэрэгт оролцох эрхтэй гэсэн ийм заалтыг зөрчицөөд байгааг үндсэн хуулийн цэц бол зөрчөөгүй л гэж ингэж л мэлзээд байгаа юм л да. Одоо 57-оос дээш гишүүнтэй байх юм бол одоо улсын хэмжээндээр одоо Хинтээ аймгийн асуудлыг бусад нь одоо очиод хийч нэздэл гэсэн нэг ийм зүйл яриад байгаа юм. Зүгээр сайнтай муутай төсөв яригддаг шүү дээ. Ядчил одоо 18 он, 19 он, 20 он болж байна. Жилд нэг их хурлын гишүүдэд бас 2-2 орчим тэрэм төгрөгний төсвийг өөрийнхөө тойргоос гарсан жагсааж байгаа хамгийн чухал зүйлдер хөрөнгө оруулалтаар оруулаа гэдэг зүйлээс ихсүүлээд сургууль цэцэрлэгийн засвар, хүн ардын ажил амьдралтай холбогдтой олон асуудлыг хэн ч хариуцахгүй үлдэж байгаа гэл үндсэн хуулийн цэцүүл зөвшөөрөхгүй байгаа маа. Ийм учраас манай гишүүд энэ дээр онцгой анхаарач гэж. За их хурлыг хууль зөрчсөн гэдэг юм. Тэгэхээр би бол энэ сонгуулийн тухай хуулийн 137-гийн 1-р хэсэг дээр улсын хурлын гишүүний орон гарсан бол нөхөн сонгууль явуулнаа л гэдээ ингээд заацсан энэ хуулийн дагуу их хурл бол шийдвэрээ гаргасан. Тэгээ энийг одоо зөрчлөө гэдэг энэ асуудлыг ярьж байгаа нь бол дэндүү одоо бүдүүлэг хариуцлагагүй ямар нэгэн байдлаар одоо захиалгатай юм зүйлэл гэж ингэж одоо хэлэх байна. Тэгм учраас энэ одоо цэцийн дунд суудлын хуралдааны шийдвэрийг бол хүлээж авахгүй байх нь зөвөө гэж би одоо их хурлаас томилогдсон одоо томилогж ажилласан Лундаж нисэн гишүүн битэрийн хувьд бол ийм саналтай байгаа юм. За тэр төсвийн хууль зөрчсөн гэдэг бол ерөөсөө энэ үндсэн хуулийн төсөл хэрэгт өөрсөндөө хэрэгцээтэй гэсэн зүйлээ бол үгсгээр уншаад байгаа юм. Би та нарт энэ засгийн газрын нөөц сангийн нэг заалтыг уншиж өгье. Тэр энэ засгийн газрын нөөц сангийн 8 дугаар зүйлийн 3-ын 4 дээр бүр тодорхой бичсэн байж байгаа. Төсвийн жилийн явцад шинээр батлагдсан хууль тогтоомж засгийн газрын шийдвэрийг хэрэгжүүлэх шаардлагадах нэмэгд зардлыг эндээс гаргана л гэж байгаа. Тэрийн нөхөн сонгууль явуулъя гэдэг энэ асуудал бол шинээр одоо батлагдсан хууль тогтоомж мөн үү биш үү гэдгийг л би үндсэн хуулийн одоо цэцтэр бид нар нэлээд маргалцсан одоо энийг Лундаа даргаас асуулт тань биш. Манай мэрэгжлийн хоёр байнгын хороо бол хоёулаа харин одоо энийг хүлээж авахгүй гэсэн ийм шийдвэрүүд гарсан байж байгаа юм. Тийм учраас энэ асуудлыг нэг цэгцэлж өгөхгүй цаашдаа ер нь бол одоо үндсэн хуулийн цэцүүл дур зоргийн асуудлууд. За тэгэл нэг одоо хідэн өвөгчүүл өдөөнийх нь цуглаад нэг хууч өрдөг шүү дээ. Өвлж энэ жил хаана сайн байх уу энд муу юу гээл нэг мэдээлэгч мэдээлэл хүсэл тавих харна. 50-50 харна. Тухайлбал одоо манай одоо ган тулаг гишүүний асуудал бол нийгмийн бүхэл төрөлс учраас энийг нэг хурлыг зөвшөөрчий. За сонгуул болох асуудал дээр нь одоо нөгөө талд нь одоо шийдвэр гаргах чигээр нэг ийм л одоо бүдүүлэгдүү шийдвэр гарцсан байгаа учраас нэг бол хүлээж авах ямарч боломжгүй шүү гэдэг хэлээ. Тэгээд гишүүдээ оржиж саналаа одоо өгцгөөгөрөө гэж хэлэх байна. Баярлалаа.